Сайн байцгаана уу, Гэгэнэ бай. Өнөөдрийн бичлэгт би Тангulu Master тоглож байгаа байх. Одоо та нар эндээс харж байгаа байх. Тангulu Master дээр ороод ирсэн. Энэ болохоор сургуулийн өглөөний зоог. Би Pinky TV гээд нээсэн байгаа. Одоо хоолоо. Одоо олон доо. Эндээс би аймар олон авсан. Хэсэг зуур нь түгжээтэй байгаа. Хэсэг зуур нь түгжээ. Хоёр нь хоёр хоолд нь түгжээтэй. Гэхдээ бусд нь гайгүй байгаа. За тэгээд өнөөдрийн бичлэг рүүгээ орцгооё. Тэгэхээр эндээс хоолуудаа олно. Энэ part 1 шүү. Би тэгээд Тангулу мастераа тэгээд тоглож явж байгаа юм да. За тэгэхээр яг вэ. Шинээс авъя. Сая би ийм бөөрөнхий махыг авсан юм аа. Бөөрөнхий мах дээр хүмүүс ингээд спагетти тавивал гоё болдог шүү л гэж. Эндээ харин спагетти байхгүй наа. Тэгэл эхлэндээ эхлээд энэ аймар хэцүү, ингээд дарагддаггүй зүйл дээр аймар сайн дарагддаг гэдгээ хэцүү. Аймар гацдаг миний утсан дээр. Аймар гацдаг хүн бусад хүмүүсийн утсан дээр аймар гацдаггүй шүү дээ. Та Тангул мастер гээл тавил ингээд доор нэг сургуулийн зүйл гарч ирнэ. Нэр мэрээ өөрөө тавьчих юм өө би чаа. Одоо ямар юуг авах вэ? Будаа авчт юм билүү манайхаа. Та нар яагаад коммент хэсэгт юу бичихгүй байгаа юм бэ? Аюуш гам бол саранхүү маранхүү л гээл тийм хүмүүс баахан коммент бичсэн байлээ. Та нар коммент бичвэл би тэрийг чинь хийнэ штэ. Би жоохон комментээ нээсэн хэсэг рүү нь ороод бичээрэй гэдэг. Чи та нар нээсэн хэсэг рүү ерөөс орохгүй байна. За. Одоо ундаагаа оо гацаад. Аа одоо орч шít. Олон төрлийн ундаа. Энэ хоёрон гараагүй. Ягаан нэг авч. Ийм туул шиг Pinky TV гэсэн одоо намайг ингээд намайг хүн үзэж байгаа шүү дээ. Үзэгчдийн тоонд ягаан зодож байгаа шүү. Одоо за иди. Ингээд хүүхдүүд тоглоод үзсэн. Ингээд манай орой яагаад бичлэг хийж байгаа гэхээр орой юу завтай болохоор би орой тардсан шүү дээ. Тэгээд завтай болохоор бичлэг хийж байгаа шүү. Одоо ундаагаа задлаа. Гэл ингээл болтой. Энэ доор нэг 82 500 гэсэн нэг тоо гарч ирж байна үү. Тэр нь одоо тэрийг авахад одоо эндээс идээд оноо өгдөг байхгүй юу? Оноонуудаа нийлүүлж байгаа 500 болгох хэрэгтэй гэдэг байхгүй юу? Дараа би C дээр туршиж үзсэн юм аа. Юу. Тэгээд би ханиад аймар алж байна. Тэгээд тэгэл тоглоод байгаа шүү. Та нар намайг харахгүй доотлох үзэрэй. За ингээд бичлэг дуусч байна. Таалагдсан бол лайк, subscribe дараарай.